Гэтд улсын фэнг гэдэг залуу түүний найз бүсгийн нарын ховт 11 дуусар сарын 1-ний өдөр нэ мартгыдшгүй өдөр байлаа. Учир нь фэнг хамаатныхаа 6 хүн болон найз нөхөдөө хамтаар Жилсян голын ирг дээрэрч найз бүсгүүдээ гэрлэх санал тавьжээ. Тийм 10 хавтгай дөрвөлжин километр талбайд аврах том зүрх бүтээхийн тулд 4500 уд живхийг ашигласан байна. Ингээд тэрээр би өдөр бүр чамаяга. Бидний хүүхдийн хам томтж байхыг харахыг хүсэж байна. Надтай гэрлээч хэмэн хэлжээ. Талбай дээр зассан том зүрх төх дуудлаг өвлийн анхаарлыг татаж замаар явсан хүмүүс хосуудын зургийг авч эхэлсэн байна. Энэхүү том сүрпризинд дараа живх ачсан багаврын нисгэгчгүй онгоц хосуудын дэгүүр удаан нисэж өнгөрөхтөө нэг живхийг фений найз бүсгийн дэрээс унагсан байна. Бүсгийн живхэн тэрс алмаацэн бүгж олсон бөгөөд сэтгэлнээ хөдөлж гэрлэг сандыг хүлэн авчээ. Энэ үйл явдлыг харсан хүмүүс сүйт хасуудад аалгадчихсан баяр хөргсөн байна. Хосууд хоёр жилийн турш үэрхэвчээ. Залуу анхндаа найз бүсгүүдэ зэцгийн баглаа барин санал тавихаар төлөвлөж байсан ч найз бүсгийгэж эрэмсэн болсныг мэдээд чивгээр санал тавихаар шийдсэн байна.